баярлалаа. Орж иж байгаа асуудлыг дэмжиж байгаа. Тэгээд энэ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн ажлыг эрчимтэй шуурхай үр бүтээлч явуулах ажил бол бидний энэ эрүүл мэндийн салбарт хийх том реформын ухтур нөхцөл болно. Энийг бол засгийн газраас томилогдож орж байгаа сайд нар бол сайн ойлгож байгаа хаа гэж бодож байна. Энэ хоёр асуулт байна сайд. Нэгдүгээрт сая бид нар 8 сард ээлж тусчлагнаар 6 хуйланд бараг 40 гаруй нэмэлт өөрчлөлт оруулж эрүүл мэндийн салбарын тулгамдаад ирсэн нэлээд олон асуудлуудыг шийдсэн. За зарим хуйл нь 11 сарын 1-ээс хүчин төгөлдөр болон зарим нь 1 сарын 1-ээс. Жишээ нь бол одоо эми агентлаг байгуулах асуудал, хяналт тавих асуудал, эмийн чанарт үнд хяналт тавих асуудал, нөгөө хөнгөлтөө эмийн одоо тойрсон бухимдал иргэдэд үүсээд байсан энийг шийдэх асуудлууд, за байгууллагуудыг хийснээр нь санхүүжүүлэх, хувь хувьсгал гэж ялахгүйгээр эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэх хэдэн хүн эмчлэгчээр шалтгаалаад шүү дээ. Гэх мэт энэний үр дүнд бид нэр ямар одоо байдал нөхцөл үүсэх вэ гэж хүлээж байгаа байх хэлээр улсын эмнэлгүүдэд очир дараал багсах хэвээр чанар үйлчилгээ сайжрах хэвээр хүмүүс байгууллагууд эмнэлгүүд өвчтнөө хайж хойноос нь хөөцөлдөж бүрэн эмчлэх сонирхол нь төрөх ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт бэлтгэл ажил ямар шатандаа явж байна аа? Мөнх сайхан сайдаа. 11 сарын 1-нд хүчин төгөлдөр болох тэр эмийн зохицуултууд та хоол маань 11 сард 1-дээ багтаж үйлчилж эхэлж чадах уу? Манай иргэдийн хүлээгээд байгаа тэр үр дүн яг амьдрал дээр нэг хүмүүст мэдэгдэх үү? 1 сарын 1-нд дараа жилийн 1 сарын 1-нд хүчин төгөлдөр болох энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн том реформ байгаа шүү дээ. Энэ маань одоо яг ном журмаараа хэрэгжээд явах үр дүн ард иргэдэд хүрэхээр байна уу? Энийг нэг хэлээд өгөөч. За хоёрдугаарт бид нар банкны хорон дээр ч ярьжсэн, нэгдсэн хурлын дээр ч ярьжсэн ээлжид тус чуулганаар оруулсан нэмэлт өөрчлөлтүүд бол дөнгөж эхлэлийн шүү мөксөхийн сайдаа. Энэ араас нь залгаад өшөө одоо хууль тогтоомжоо сайжруулсан залтууд орж ирэн шүү. Тухайлбал эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо үйл ажиллагааг сайжруулсан, төлөөлөх чадварыг сайжруулсан хууль орж ирэн шүү гэж бид нар ярьжсэн тийм ээ. Тухайлбал яг одоогийн байдлаар бол энэ чинь 9 гишүүнтэй засгийн газрын 3 гишүүн байж байгаа. А нөгөө 6 гишүүн нь бол одоо үйлчлүүлэгч, үйлчилгээ үзүүлж байгаа байгууллага төлөөлөх ёстой боловч үндсэндээ яг одоогийн байдлаар эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд энэ эмнэлгүүдийг энэ байгууллагуудыг төлөөлж байгаа. Ялангуяа анх шатны байгууллагуудыг төлөөлж байгаа төлөөл байхгүй байгаа шүү дээ. Энийг янзалж оруулж ирэх гэсэн энэ хуулийн заалтууд маань хаана байна аа? Хэзээ орж ирэх вэ? За үндэсний зөвлөлийн засаглалтай холбоотой тэр нөгөө эрс шийдвэр гаргах заавал саналаа өгөх шаардлага гэдэг олон асуудлууд байгаа шүү дээ. Эднэр хэзээ орж ирэх вэ? За 3 дугаарт өрхийн эмнэлгийг үйл ажиллагааг одоо шин төвшөнд гаргасан, эрхцүүлэн статусын ойлгомжтой болгосон, тодорхой болгосон өрхийн эмнэлэгт ур чадвартай, туршлагатай сайн эмчнэр очиж ажиллах сонирхлыг бий болгосон. Тэгээ сайн ажиллавал хөдөлмөрийнхөө үр дүнгээр санхүүжилтэд нэмж авдаг, цалингаа нэмж авдаг энэ болцоог нь бүрдүүлэх асуудлууд хуулиар орж ирэх хэрэгтэй. Энэ хуулийн төсөл хэзээ орж ирэх вэ гэсэн ийм гурван асуулт байна. За 89 мөнх сайхан сайд хариулна. Банкны ороод дараа нь ончм тодруулах. Ончм гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарт хийгдэж байгаа шинжилтэлтэй холбоотой орсон хуулийн өөрчлөлтүүд хоёр хугацаанд хэрэгжих ёстой. Нэгдүгээр 11 сарын 1-ээс хөнгөлтөө юм болох асуудалд маань өөрчлөлт орох ёстой. Энэ дээр бол бэлтгэл ажил нэлээд сайн хангагдсан. Одоо 10 сарын 20-оос бид бүхэн одоо бас туршилтын байдлаар энийг эхлүүлж үзэхээр байгаа. Энэ дээр юу гэхээр нэгдүгээрт бол энэ хөнгөлтөө юмыг бүх эмчнэр бичдэг болгох болсон. Ингээд энэ дээр бол жор бичих бүх эмчийг бүгдийг нь бүртгэлжүүлж ингэж кодчулсан, кодчуулаад явж байна. За өшөө өмнө одоо энэ хөнгөлтөөмийг бүх эмийн сан олох болсон толботой эмийн сангуудтайгаа гэрээ хийх, бас энэ гэрээгээ шинжлэх ажил маань хийгдээд ингээд
явж байна. Ингээд мөн хөнгөлтийн юм чигсаалтанд бид нэр өөрчлөлт оруулж байгаа. Энэ чигсаалтанд өөрчлөлт оруулахдаа бид нэр маш тодорхой өнцлүүдийг гаргаж ирж таван янзын юм тухайлсан шалгууруудыг гаргаж энэ шалгуураар орсон юмнуудыг бид нэр ерөнхийдөө энэ хөнгөлтийн юм чигсаалтанд оруулж ингэж олгохоор болж байгаа. Энэ ажлын маань ер нь бэлтгэл ажил нь нэлээд сайн хангагдсан. 11 сарын 1-ээсээ яг бүх имийн сангуудаараа бүх эмчнэр маань бичдэг болоод олгогдоод явна. Ингээдтэй бүх жор маань захимаар бичигдээд бид нар хамгийн гол нь үүн тавигдах хяналтын тогтолцоог их сайжруулж байгаа. Үүн дээр маань энэ хяналтаа сайжруулахгүй бол бид бүхэн одоо яг хөнгөлтэй юм байна. Хүрэх ёстой хүндээ хүрэхгүй байна гэж зарим юм тохиолдлууд нэлээд гарч байгаа учраас хяналтын тогтолцоог нэлээд сайн сайжруулж явж байгаа. Энэ маань 11 сарын 1-ээс хэрэгжин. За 1 сарын 1-ээс одоо энэ эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийн тогтолцоо өөрчлөлт нэг худалдаа авах тогтолцоо стратегийн худалдаа авалт руу шилжих ажил юм байна. Бэлтгэл ажлууд бас бүх төвшөндөө лавлагаа шатлал болон дүүрэг аймгийн нэгдсэн эмнэлгийн төвшөнд бэлэн байдлууд маань ингээд хангагдаад өртгийн жингүүд маань бүгдөө тооцоолууд нь эхнээсээ гараад ингээд явж байна. Тэгэхээр 1 сарын 1-ээс одоо энэ саяны хуулийн өөрчлөлтөөр орсон энэ санхүүжилтийн тогтолцооны өөрчлөлтүүд маань хэрэгжиж яг нийт ард иргэд даатгуулагчдад бол үр дүнгээ өгөөд эхэлнэ гэсэн ийм тооцоолтойгоор бэлтгэл ажлууд маань бүгдээр хангагдаа явж байна. За үүнтэй холбоотойгоор бас хуулиудад хөшөө нэмэлт өөрчлөлтүүд бас оруулах шаардлагатай байгаа. Энэ оруулах шаардлагатай хуулийн заалтуудаа бид нэр бас тодорхой болгоод ингээд явж байна. Энийг одоо бас ойрын хугацаанд их хурлаар оруулж ингэж шийдүүлж яаж бас 1 сарын 1-ээс энэ нь бүрэн утгаараа биелэлээ олж явах ийм боломж бүрдэх юм аа. Тийм учраас 1 сарын 1-ээс өмнө их хурлаараа оруулж ингэж шийдвэлхэр төлөвлөд ингээд явж байна. За өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн хувьд бид бүхэн яг энэ өрх сумын төвшөнд хүрж байгаа тусламж үйлчлэгээ сайжруулж үүн дээр урдсан сэргийлэх үйлчлэгийнхаа тогтолцоог бий болгодог. Энэ дээр хүрэх тусламж үйлчлэгээ маань бас тодорхой хэмжээгээр гүйцэтгэлээрээ санхүүжиж байгаа энэ механизмыг нөхшөө боловсронгуй болгож өгөх юм бол бид нэр өрх сумын төвшөнд бүх ард иргэдэд урдсан сэргийлэх үйлчлэгт хамруулах. За одоо өрх сумын төвшөнд хүрч тусламж үйлчлэгээ яг өрх сумынхын төвшөнд хүрэх ийм боломжийг нь бид нэр бүрдүүлэн ажиллаж байна. Үүн дээр бол одоо энэ өрхийн эрүүл мэндийн бас энэ засаглалын асуудал бол чухал байгаа. Одоо бол дийлэнх одоо бараг 80 орчим хувийн нөхөрлөлийн хэлбрээр явж байгаа. За үлдсэн бас За энэ ч юм гişүүн банкны орон дарга юмж тодорхой. Тэр энэ хоёр гişүүн асууж исэн тэр ажлын хэсэг гарга гэд сая нэгэн болгон банкны орон дээр энэ эрүүл мэндийн даатгал даалтыг нөр тусна гаргасантай холбоотой маш их өрөө авлагын асуудал бас байгаа юм байлээ. Дээрэс нь яг саяхан хэлж байгаа тэр групп тогтоох энтэд гарч байгаа санхүүжилт гадаа дотоод дэмжлүүлэхтэй холбоотой санхүүжилт гээд эднэр дээр том ажлын хэсэг нэгэн болгон байнгын ороос гараад тэгээ мэрэгжлийн яамныхаасаа дэд ажлын хэсгүүд гараад ер нь энэ намрын чуулгандар төсөв хэлсэн дараахан ишээ орё гэж бид нар шийдэж байгаа. Тэгээ ирэх байнгын орны хурлаас ажлын хэсэг гаргаж байгаа. Тэгэхээр та бас энэ дээр бас сонирхож оролцож болно гэдгийг хэлээ гэж бодож байна. Асуудал бол нэлээд их байгаа юм байна лээ. Угаасаа сайн нөгөө нэмэлт өөрчлөлтүүд энэ шинжилж байгаатай холбоотойгоор энэ асуудал бол хөндөж байгаа шүү гэдгийг хэлъя гэж бодож байна. Өр авлагатай холбоотой асуудлууч байна лээ. А хоёрт нь сайн мөнх хөргөлөгч маш чухал асуудал хөндлөө. Тэр үндэсний зөвлөлтөх гишүүдийн асуудал гэж байгаа. Одоо энэ дээр 9 хүн байгаагаас зарим бүр гадаадад байдаг. Тэгээ гадаадаас хаяа нэг саналаа өгчдөг. А одоо зарим нэгэн сонгуульд нэр дэвшээд явж байгаа ч гэсэн ийм хүмүүс байгаад байна. Тэгсэн хэрнээ 2017 онд нөгөө улсын хурлаас энэ 5 жилээр томилогдоод явчихдаг учраас хугацаа дуусаагүй. Өөрөө л одоо өргөдлөө бичиж өгөөгүй бол тэгээ цаашаа ингээд 5 жилийн хугацаанд яаж ч гэсэн ажиллаад яваад байх гэдэг юм нэг тийм хүмүүс. Тэгээ эдгээр нь яг нөгөө даатгуулагчийн төлөө нөгөө иргэдийн төлөө энэ мөнгө яг зориултын дагуу даатгуулагч руугаа иргэнлөгөө явж ийн үгүй юу гэхээсээ илүүтэй өөр эрх ашигын сонирхлууд бас өмнө жилүүдэд сая одоо байгаа тухай яриаг гарч ирсэн. Тэгэхээр энийг бид нар одоо яг сая мөнх сайхан сайдад нийгмийн бодлогын байнгын орооны хурлаас олон гишүүд бас хэлсэн. Энэ төлөөллийг ялангуяа сая хилээд байгаа анхан шатны болоод яг энэ даатгуулагч иргэдийн өмнөөс дуугараад энэ мөнгө зөв зөвлөлд нь зохистой зарцуулагдчих байгаа үгүй гэдэг дээр яг дуу хоолой гаргаад чаддаг ийм хүмүүс энэ зөвлөлийн гишүүд байх ёстой гэсэн суурь байр суурийг илэрхийлсэн. Тийм учраас
одохгүй энэ асуудлыг оруулж ирэх байх гэж бодож байгаа хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гээд. Тэгээд бол зарим гишүүд нь өөрсдөө ч гэсэн бас одоо сонгуульд нэр дэвшөө явьж байгаа. Яах вэ энэ төр гэдээ ингээд асуултаа өөрчлөлт тавиад яваад байгаа юм. Тэгэхээр энэ асуудлыг эргэж харах зайлшгүй хэрэгтэй байгаа гэдгийг бас байнгын хорооны хурал дээр хөндөгцөн гэдгийг дуулгачаа гэж бодож байна. Одоо хоёр гишүүний асуулт саналын дараа санал хураалт явуулна. Гишүүч холбооны төгөн зүйл дараа одоо Бадман Нэмбүгийн Батэр